Сайн байна уу? Хэрэв та зүгээр л том амлалт биш, Монголд зориулсан бодит казинодыг хайж байгаа бол, эхнээс нь юу авах нь тодорхой газруудыг хайж байгаа бол энэ видео танд зориулагдсан. Би тусгайлан гурван алдартай сонголтыг цуглуулсан бөгөөд тэдгээр нь одоо хамгийн их анхаарал татаж байна. Melbet, 1xBet болон BizBet. Мөн би энд зүгээр гоё үгс хэлэхгүй. Иймэрхүү платформудад миний үргэлж сонирхдог гурван зүйл бий. Ямар welcome бонус үнэхээр өгдөг, функционал ямар байдаг, мөн хаана нь хадгалтын дараа ойлгомжгүй нөхцөлд орох магадлал бага байдаг. Эцэс хүртэл үзээрэй. Учир нь эдгээр сонголтуудын нэг нь одоо казиног бодвол үнэхээр маш таталгаатай харагдаж байна. Нөгөө нь зөвхөн слотоос гадна спорт, live болон e-спортыг хүсдэг хүмүүсэд илүү тохиромжтой. Нэн даруй чухал зүйл, хэрэв бүртгүүлэхээр шийдсэн бол зөвхөн зөв холбоосоор орж промо кодыг яг хаана оруулахыг анхаарч хараарай. Би хувьдаа үүнгүйгээр ороход болохгүй гэж бодно. Учир нь код болон зөв бүртгэлгүйгээр нөхцөл нь ихэнхдээ өөр байдаг. Бүх платформын албан ёсны холбоосыг би тайлбарт болон тогтоосон сэтгэгдэлд үлдээсэн. Melbet-ээс эхэлье. Энд казино хэсэг нь намайг үнэхээр татсан. Монголд тэд одоо маш хүчтэй welcome багцтай байна. Казино Fast Games таталцалт өгдөг бөгөөд SDO 999 промо кодоор орвол нэмэлт 150 free spins авах боломжтой. Энэ нь эхлэлд маш хүчтэй санаа гэж үнэнчээр хэлж болно. Хэрэв спорт таны илүү сонирхдаг зүйл бол Melbet спортын хэсэгт зориулсан тусдаа welcome бонус бий. Мөн STO 999 кодоор хадгалалтын X2. Гэхдээ шулуухан хэлье. Казиног бодвол тэдний спортын бонус казино багцаас мэдэгдэх үед скромн харагддаг. Энд миний бас таалагддаг зүйл бол Melbet зөвхөн слотод зориулсан нарийн платформ харагддаггүй. Энд спорт, live betting, онлайн казино, fast games, live казино байдаг бөгөөд mobile app-д stream, push мэдэгдэл, автомат шинэчлэлт, суулгасан төлбөр болон татан авалт байгаа гэж мэдэгдсэн. Өөрөөр хэлбэл энэ нь холимог формат. Эргүүлэхийг дуртай хүмүүст ч, зэрэгцүүлэн спортод ставка тавихыг хүсдэг хүмүүст ч тохирно. Тусдаа давуу тал нь эхлэлийн бонусоос гадна казино VIP cashback болон бусад промо байдаг. Энэ нь эхний хадгалалт цорын ганц боломж байхыг хүсдэггүй хүмүүст ч чухал. Учир нь хамгийн тааламжгүй мэдрэмж бол орж, хожигдоод бүгд дуусах явдал. Харин энд платформ cashback болон нэмэлт урамшууллаар хоёр дахь боломж өгдөг гэсэн мэдрэмж дор хаяж бий. Би тэмдэглэх нэг зүйл бол казиногийн бонус 30 хоног хүчинтэй. Энэ нь сайн, учир нь нэг оройд паниктаж бүгдийг тоглох шаардлагагүй, бага эрсдэлтэйгээр тайвшран орж болно. Мөн тийм Melbet нь Curacao Gaming Control Board-ын лицензийн дор албан ёсоор ажилладаг. Дараа нь 1xBet энэ бол өөр төрлийн платформ. Melbet казино багцынхаа хэмжээгээр илүү санагддаг бол 1xBet нь яг универсалчлагдсанаараа ялгардаг. Энэ бол зөвхөн слот төлөө биш, нэг дор бүгдийг хүсэх үед ордог газар. Спорт, live, e-sports, казино, mobile app, local төлбөр, MNT данс бүгд нэг дор цугларсан байх. 1xBet-д эхлэлийн welcome-ээс илүү тогтмол бонусын экосистем харагдаж байгаа нь надад таалагдаж байгаа. Тэнд Invite Friends, X2 Wednesday, Accumulator of the Day, Race, Hyper bonus байдаг. Hyper бонус онцгой сонирхолтой харагддаг. Энэ нь 1.2-оос дээш коэффициенттэй 4-өөс дээш үйл явдал дахь экспрессэд ажилладаг бөгөөд хүртэл нэмж өгч чадна. Өөрөөр хэлбэл энэ нь орж welcome авч мартах биш, харин тогтмол тоглодог, нэмэлт механизм хүсдэг хүмүүст зориулсан платформ. 1xBet-ийн өөр нэг хүчтэй тал бол тэд 200 гаруй төлбөрийн систем, 5 гаруй хэл, хурдан хадгалалт болон fast payouts онцолдог. Монголд local банкны карт болон дижитал төлбөр тусгайлан мэдэгдсэн нь олон хүнд том давуу тал болно. 1xBet нь татан авалтад KYC баримт бичиг шаардагдаж байхыг шулуухан анхааруулдаг. Миний хувьд энэ нь дуугүй байгаад хожсны дараа хүн гайхах нөхцөлөөс дээр. Өөрөөр хэлбэл спорт, e-спорт, тогтмол урамшуулал, олон цэнэглэх сонголтуудтай платформ хүсвэл 1xBet маш хүчтэй харагдана. Гэхдээ Монголд казиногийн хувьд хамгийн том эхлэлийг хайж байгаа бол Welcome-ийн хувьд Melbet-ээс сул харагдана. Гурав дахь сонголт BizBet. Энд би аль болох анхааралтай харахыг зөвлөх байна. Санал муу учраас биш, харин эсрэгээр маш таталгатай харагдаг. Монголд BizBet Mongolia гэж байршуулсан хуудасад Sportsbook болон казинод нэгдсэн данс, 500 гаруй тоглоом, 100 гаруй провайдер, Android/iOS app, 2FA, банк болон крипто дэмжлэг байна. Бонусууд нь хувьд ч бүгд ноцтой харагдана. Спортод эхний хадгалалтад хүртэл 410 мянган төгрөг, дараа нь 2 RANG, дөрөв дэх хадгалалтад 25 RNG. Казиногийн хувьд ч маш том сонсогдоно. Эхний дөрөв хадгалалтад 5 сая 600 мянган төгрөг хүртэл Buckets плюс 150 free spins. Мөн Energetic Monday гэсэн тусдаа урамшуулал бий. Даваа гарагт 1 сая 200 мянган төгрөг хүртэл. Гэхдээ чухал зүйл бол эдгээр бонусуудыг бүрэн авахын тулд бүртгэлийн үед STOP 999 промо кодыг оруулах шаардлагатай. Хэрэв энэ видео танд хэрэгтэй байсан бол лайк дараад суваг дээр бүртгүүлээрэй. Энэ бол надад талархах хамгийн энгийн арга. Мөн сэтгэгдэлд бичээрэй. Та хаана тоглодог вэ?.